Өнөөдөр Halloween өдөр. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ аимшигт тоглоом тоглох болно. Сайн мэдхэн өрхөмдөд үзэгчтэй гэдэг аа. Мэхл нэр гэдэрлээ. За тэгэхээр өнөөдөр юм бичлэгээр хэдүүлээ юу хийх гэж байна вэ гэхээр өнөөдөр Halloween өдөр 10 сарын яг 31 дэгээд өнөөдөр Halloween өдөр тэгээд Halloween өдрийг тохиолдуулаг өнөөдөр хэдүүлээ аимшигын тоглоомыг тоглох болно гэдэгт энэ аимшигын тоглоом нь юу вэ гэхээр My Last Friday гэх буюу миний сүүлчийн баасан гараг гэх тоглоомыг тоглох болно. Дээрээсээ хайч хайч энэ тоглоомыг боллоо тэгээд айж шүү. Би ерөөсөө тийм та нар аваг аимшигын тоглоом дугасаа нэг тийм сайн биш гэдгийг бас мэднэ. Лабин гинэ энэ яг юу болоод байгаа юм бэ? Бэлё. За тэгэл яг иймэрхүү ингээл амар аимшиг толгоноос би бүр амар айдаг тэгээд за тэгээд demo version байгаа за тэгээд press enter. Окей, за тэгээд settings settings ингээд тоглохлох юм байна. Тохируулч болно. Play. За бүгднгийн normal болох ч гэдэг. Болох уу? Яа, болё. What the? Хүн биш. What the hell is going on? Man, тэтгэл бид нар тоглоомд орсон байна. Тэг би нэг юм нойлт төрчлөө. Сэрчлээ. Бурхан минь болио. Ер нь болио тхүү. За. За тэгээ надад амжилт хүсэж лайк мөн subscribe удаа дараарай үзэгчтэй. Цойчтэй нөх юм. What? Эхлэн гутал ингээ намайг өрөөнд цойчилчих жоо юм. Тэр нэг нь одоо баг би удахгүй ирнэ гэж баг дуусчих шиг өссөн доо. Хоо би зүхүр олчлоо зургны. И дэн бахан пимивний шил явах шиг байна ундааны. Punish them with the pain. Oh my god. Хүм байна уу? Тэгэхээр энд одоо ингээ бахаа. What is this? Толгой нь тасарсан нар тэ гарандаа бүр хотоо мотоо золгуулсан шин. Бурхам нь босоод ирэхгүй юу чи? Тэний хоёр хаалга цоштойс нэг биеш орж ийн. Oh my godness. Цочтой байна. Өдний асаад үцхүү. Яах юм бол амбич та. Оо, зөвхөн улаануудын үлдээгээд харуудын унтраасан ч онгойчлоо. Who's the true face? Oh my god, халга. Энд бүр тоо. Oh my goodness, man. Энд бол I have to turn this engine on somehow. Энийг
Энийг л одоо ерхэтэй бол хасах нэг юм хэрэгтэй юм байна. За эдгийг тайлах юм байна. Тэгэхээр бид нар тийм нэг юм аптек хэрэгэх болно гэсэн үг. Гооч ино битээ яллаа плиз. Аптекний юм байна уу? Тэгэхээр энэ дээр л тоглох. Амархан юм бол энэ дээр л тоглох юм байна. Ус нэлийг үгүй шүү. Эй, за тэгээ бид нар болохоор нэг юм сэжүүр юу нь бол оллоо л доо. Тэгээд энэ нас лэр юу гэхээр энэ байна. 3 5 7 2. Энэ би магадгүй бодохдоо би нэг нэг энэ гэж бодлоо л доо. Ин зах гэж бодоод байна. Тэгээд 3 5 ин хэдлээ 7 7 2 онгоц 9 oh my god. За би доошо бухтаа итгэж өгөхгүй л байна шүү. Тааж өгөхгүй л байна шүү. Үхэл тедрийг суллах болно гэж байна. Үхэл тедрийг ирэх чөлөөтэй болох нь гэж байна. За энэ хэд одоо оо дэгүүс нэг дэвчихчээ. Флашлайт энэ нэг надад энэ хэрэггүй гэж байна. Уул нь гэрэл алсан. Тэгснэ хэрэггүй гэж байна. Хот энэ нонгоочлоо. What? Лейвер авчлаа. Хөшүрэг. Шэ хөшүрэг. Ажиллахгүй байна гэж байна. Би чинь эн цочтой яху лейвер та юунд ашиглагдаж болох вэ? Энэ ч болохгүй л дээ. Лейвер та юунд ашиглагдаж болох вэ? Чөөр цочтой юм юу вэ? Дэшээ гарах юм байхгүй. Тэ цочтой байхгүй шүү. А бич та. Ажилцсан. Ажилцсан. Хаа нэм ажилч юу? Хаа нэ? А лифт чи ажилцсан уу? Юу нили эгөө болчлаа шүү. Эгөө болцсон. Яна. Оо, яа, лифт нь ажилчлаа. Хо. Аптерка болцсон шүү. Аптерка болцсон. Одоо дээшээ гараад аптеркараа. Юм онголгоё. Би аймхийн тулан тоглож байхдаа нэх юм аймар юм ярьж чаддгүй маа. Тэр гэж аншиглах үлээ. Йоо, нэг хүн айлах гэдэг юм шиг санагдаад байна даа. Оо, тэнд 3 тэмдэг байна. Тэг цаас вэн. Бич оо юу болоод байна? Тэнд нэг юм байна.
The menu is with X, the stroke and X, it is the end. За x нь сүүл гарах юм шиг байна. Тэгэхээр x нэмэх. Тэгэд хасах юм болов уу? Оо! Тэтгэлгүр. Нэчи. Юу? Тэтгэлгүр олсон. Энэ тэтгэлгүрийн What the fuck? Гэ толгойгүй хүн намайг хөөгөөд хамаг би чичрээд энэ яна нөгөөг нойлд байсан хүн чи босцсон байж тэг үе яах уу үе хууя би гаццлаа ёо ёо би хайчих хэстэй би тэгээд энэ шахагдчих юм аа энтэй ингэ шахагдчих юм аа oh my god миний сүүлчийн талх өдр бол таа оо за нөгөөдөг чи энэгээр гарч ирнэ бич оноо лифтний дэлгүүр юм штт чи хүүрээ Би одоо хаагур орж ирсэн бэ? Бурхан минь ээ. Би чин лифт руу яаж явж исэн юм бэ? Хаалгаха. Оо, хаалгаа гар зүгээр штэ. Орж ирэхгүй штэ. Where are you? Багц. Оо! Яна. Oh my god. Би энэ онгоогоо чи what the fuck? Би яг лифт мэн хатцсан юм би. Oh my. Гү би хаавар гарч ирсэн юм би. Би за би чи би ийш ингээд энүүгээр орж ирсэн те. Тэгвэл би энийг онгоолгосон бохоггүй. Тэгэхээр би ийш явсан гэсэн үг. Тэ би oh my god. Нэс. Why you bully me? Ял нам гарг. Оо. Оо, бич та би ч н хаагур орж ирсэн юм те одоо. Утаг шт. Оо, найс хүрэтэр. Утаг шүн одоо. Хөшөө. Уужэ дайрач. Ма. Мэ. Чиний то аа, чиний толгой таслах гэсэн бол чам толгой байхгүй юм да. Тин тэ маус нь ажиллах байх юм нэ. Хо. Хүчлээ. Oh my godness. Би одоо хаагур гарсан юм би. Аа, цаад тийм үгээр ингээ гарсан юм штт. Хөө, за нүг одоо цахилгаан шат руугаа явъя. Цахилгаан шатны дэлгүүрийг олсон. Oh my god. Йоо, шажинга одоо хит ч тотно ноцтол. Аа, хин бэ тэр? Who are you? Энэ хэвтэй хүн л юм шиг шүү дээ. Юу н талд өдрийг мартчихжээ. Senior prom гэдэг өдөр шүү дээ. Би Jeffrey муу юм биш юм хта. Би Jeffrey биш. Миний Howard гэдэг. Оо, уушлаарай. Би чамаг миний хамгийн сайн Jeffrey гэж утсан юм аа.
За чи намайг нөгөө нэг энэ угаалгын өрөөнд цойчилсан хүмүүн үү гэд. Асуух. Чи пром руу явж өгнө үү? Пром гэж юу вэ? Би промсыг үзээддэг аа гэж. Оо, санаа зовлтгүй. За энэ үнтэй л одоо хамт явчих шиг боллоо. Энэ фрэнд гэдэг нь нили эвгүй биш юм, сохор мохор юм ааш. За чи нөө хоёр дахурт байдаг. Долоогч тэгээ уулцъя гэж байна. За 7:30 ч юу бити мартараа гэж. За 7:30 нөө сургуулийн 2 давхар гинүүдтэй нэг юм ярьчлаа сая. Тэ би нэст ингээд юм. Ат энэ юу вэ? За яагаад би YouTube-с үзлээ сая тэгээд энэ юм шиг өн 19. Оо, nice. Уу, юу вэ? Оо. За тэгээд нүгүү тоглоо маань нэг хуу дуусч байна. Тэгээд Oh my god. Цц дуслаа. Энэс нилээ аимшигын тоглоом байна. Гэтэ нэг тийм аамир нэг аамир гшийн тоглоом үзэж штэ нэг тийм аамир jump scareтэй. Нэг аамир тоглоом үзэж штэ. Яг тэр шиг бол биш гэтээс нөх өөрөөхөө бас аимшигын тоглоомыг агуулсан. Нэг тоглоом байна. За тэг ямар ч байсан Halloween special video бол энэ байла тэгэхэд бас нэг бичлэгийн тэр нь болохоор аимшигын видеон дээр reaction хийсэн нэг юм бичлэг ин гэж бодож байгаа. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк, мөнгө, subscribe авчаад дараарай. Тэгээд энэ болохоор demo хөвлбөр нь болохоор ингээл ерөөхдөө бол дуусчихж байгаа юм. Тэгээд энэ тоглоомнуудаа хөгжүүлэлтийн ха шатанд явж байгаа. Тэгээд ямар ч байсан бүтэн тоглоом нь хизээ гарах юм мэдгүй. Тэгээд бүтэн тоглоом нь гарах юм бол хэдүүлээс тоглож болно. Энэ зөвхөн demo буюу одоо танилцуулга тоглоом гэсэн үг. За тэгээд бичлэг нь үзсэн бүх хүндээ баярлалаа. Тэгээд халаа миний өдрийн минь. Peace out.